Сайн, Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөөний зорилтод төвшөнд хүрсэн 68 төсөл арга хэмжээ юм л та. Тэгээд энд 2-ын 3-т хүн бүр чанартай боловсрол эзэмших, тэгш боломж бүрдүүлж, тэгш хамруулах тогтолцоог бэхжүүлнэ гэсэн байна. Тэгээд 2-ын эннийхээ дотор 2-ын 3-ын 15-т дээд боловсролын чанарын тогтолцоо судалгааны чадвархийг олон улсын жишг туршлагад үндэслэн сайжруулна гэсэн байна. Тэгээ энтэй холбоотойгоор хоёр асуудал байгаа. Нэгдүгээрт энэ нийслэлийн ерөнхий шалгалтын агуулга, арга зүй одоо тест боловсруулах үнэлэх арга зүй аргачлалыг бид нар сайжруулж энэ олон улс шиг болгоё. Одоо жишээлбэл Америкт байдаг ACT тестийг олон удаа хүүхдүүдээс авдаг штэ. Хүүхэд нэг удаа унж болно, сандраад дараа нь дахиж бэлдээд сайжруулад дүнгээ ингээ дээшлүүлээд авдаг ийм тогтолцоог оруулъя. А мөн дээрэс нь энэ үнэлгээний аргачлал нь одоо өнөөдөр энэ Монгол улсын боловсролын их сургууль дээр 100 оноос 18 авсан хүүхдийг багшийн ангид илсүүлэх ийм босго оноо тавьсан байна гэд нийгэмд хүчнөө хөнгөл болоод байна. Тэгэхээр энэ тал дээр одоо энэ манай энэ боловсролын үнэлгээний төв боловсролын амнаас одоо авч хэрэгжүүлсэн арга хэмжээ байна уу? Энийг 2021 оноос эхлээд би ярьсаар байсан. Тэгээ ийшээг олон удаа авдаг болно, сайжруулна гэж зөндөөл ийм хариултуудыг сонсоод өнөөдөр улам нөхцөл байдланд орсон ийм асуудлууд нийгэмд яригдаад байна. Тэгэхээр энэ дээр нэг асуулт. А хоёрт нь энэ боловсролын зээлийн сантай холбоотой одоо нийгэмд маш одоо бухимдал үүсгэсэн юм асуудал гарч байна. 2020 онд 2.5 сая доллар, 21 онд 3.8 сая доллар, 22 онд 1.1 сая долларыг одоо энэ боловсролын зээлийн сангаар дамжуулж гадаадад ихтэй сургууль сурж байгаа хүүхдүүдэд өгсөн байна. Тэгэхээр энэ яг ямар журам зарчмаар олгогдтив бэ? Олон нийтэд нээлттэй зарлаад тэгээд тэнд нь яг ижилхэн шалгуур тавиад нээлттэйгээр өрсөлдөд ингээд авдаг юм уу яадгийн энэ өнгөрсөн хугацаанд энэ шүүмжлэл зөндөө явсан шүү дээ. Тэгээ энэ дээр үндэслээд журмаас хайжруулсан асуудал байдаг юм уугүй юу? Нийгэмд бол одоо дандаа дарга нарын гэр бүлийнхэн хүмүүс хамаатан садны явдаг ийм зээлийн сан байна гэж одоо шүүмжлэл яваад байна. Тэгэхээр энтэй холбоотой асуудлыг асуумаар байна. За энэ 2-ын 4-т эрдэм шинжилгээний байгууллага их сургуулийн хамтарсан үндэсний төвүүдийг байгуулна гэсэн байгаа юм. Тэгээ энэ хэрэгжилт нь бас 100%. Тэгэхээр яг ямар ямар үндэсний төвүүд байгуулагдсан юм бэ? Энэ 2-ын 4-р заалт ямар ямар ажил хийгдээд яг хэрэгжсэн гэж өөрсдөө 100%-аар үнэлээд оруулаад ирсэн юм бэ? Одоо энэ шинжилгээний салбарчин бол илгээрээ хэвтчихсэн шүү дээ. Энд дээр ямар сайжруултууд өнгөрсөн хугацаанд гарсан юм бэ? Юурээсээ одоо бодиттойгоор нүдэнд харагдахгүй байна. За 3-р энэ соёлын салбарт хоёр ажлал биелэлтэн 100% гэсэн байгаа. Нэг нь бол одоо энэ Чингис хааны музей байгуулсан асуудал, нөгөөх нь баримтат өвийн бүртгэлийн нэгдсэн системтэй системийн үйл ажиллагааг шинжилсэн гэдэг байгаа. Энэ соёлын салбарт орон нутагт байгаа соёлын төвүүд бол үнэхээр хэцүү байна. Соёлын төв, номын сангууд, барилга нь хуучирсан, дотроо ямарч техник тоног төхөөрөмж, бүр сандар ширээч байхгүй, компьютерч байхгүй гэсэн асуудал ярьж байна. Ажилчдын цалин нь маш бага. За тэгээ босоо тогтолцоотой учраас одоо сумдын ч юм уу тий орон нутгийн санхүүжилт дээр ямар нэгэн шинэ юм техник тоног төхөөрөмжийг сайжруулах ямарч боломж байхгүй гэж байна. Тэгэхээр орон нутгаар ч дамжиж энэ Монгол улсын нийт ард иргэдэд соёлын үйлчлэгээ чи хүрч байгаа штэ. Тэр хаа хэсийн аслагдсан сумд байгаа ард иргэдэд. Тэгэхээр ийшээгээ хийгэлсэн нийт одоо энэ 330 сумыг одоо хамарсан ямар ажил хийсэн юм бэ? За. Ундран гүшүүний асуултанд боловсрол соёлын ухааны яамны төрийн нэрийн бичгийн дараа тавгийн сэтгүүлсрэн хариулъя. Эндрийн 1-р микрофоныг өгье. Дараачид нь соёлын яамны төрийн нэрийн бичгийн дараа хариултаа билдэж байгаа. За, ундран гүшүүний асуултанд хариулъя. Монгол улсын Инкал улсын сургуулийн 12-р анги төгсөгчдөөс системийн шалгалтыг жилд нэг удаа авдаг байсан тогтолцоог бид нэр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт өөрчлөлт оруулснаар жилд 2 удаа авдаг болсон. За, энэ нь яг таны хэлж байгаагаар хүүхдүүд нэг удаа жилд шалгалт өгөхдөө тэнцээгүй тохиолдолд бүтэн жил хүлээдэг байсныг боловч
боломж олгосон ийм одоо зохицуултуудыг хийсэн. За тэгээд 11 сард нэг авч байгаа, 6 сард эцсийн ерөнхий шалгалтыг бол ингээд авч байгаа. За дээрэс нь бид нэг Монгол хэлний шалгалтыг бас хүүхдүүдийг одоо дахин өгөх боломжийг нь бол хангаж байгаа. Ягаад тэгэхээр эцсийн ерөнхий шалгалт өгөх бүх хүүхдүүд Монгол хэлний шалгалт уучлаж өгчөөж дараа нь холбоотх хичээлүүдэрээ эцсийн ерөнхий шалгалтыг өгдөг байгаа. За боловсролын зөвлөлийн сангаас Монгол дотоод болон гадаадд суралцж байгаа оюутнуудын сургалтын төлбөр, тэтгэлэг болон амжилгааны зардалтай холбоотой асуудлуудыг шийддэг. За сүүлийн одоо хэд хоногт энэ иргэдийн зээл авалттай холбоотой, чөлөөлттэй холбоотой мэдээллүүдийг бид нийт хэл тод байдлын багц хуулийн хүрээнд бол бас хууль зүйн дотоодын яам болон Монгол банктай хамтраад нэлээд удаан хугацаанд судалж яж ингэж ил олголоо. За зээлийн чөлөөлөлт бол одоо юу гэдгийг нийгэмд гараад байгаа энэ өндөр албан тушаал хасж байгаа хүмүүсийн хүүхдүүд ч гэдэг юм уу, эсвэл одоо танил талынхаа хүмүүсийн хүүхдүүдийг зээлээс чөлөөлж байгаа юм ерөөсөө бишээ. Энэ бол засгийн газраас батлсан журмын хүрээнд зээл аваад хүн Монгол улстай нийгмийн даатгалаа 5 жил төлөөд үр бүтээлтэй ажиллаж байгаа тохиолдолд зээлээс чөлөөлдөг. Яг л энэ журмаараа зээлийн чөлөөлтийг хийж байна. За олголтын хувьд журмыг шинжилсэн үү гэж асуусан. 2022 он засгийн газрын тогтоолоор дотоодод болон гадаадад одоо суралцагчдад олгох зээл болон Монгол улсын ерөнхийлөгч болон ерөнхий сайдын тэтгэлгийн хэрхэн одоо ямар шаардлага хангасан хүүхдүүдэд өгөх вэ гэдэг журам бол бүхэлдээ шинжлэгдсэн байгаа. За шинжлэх ухааны эрдэм шинжилгээ судалгааны байгууллагуудын одоо болон ихтэй сургуулиудын хамтын ажиллагаа, за энэ хамтарсан үндэсний төвүүдийг яаж байгуулж ажиллаж байна вэ гэдэг. Өнөөдрийн байдлаар эрдэм шинжилгээний байгууллага болон ихтэй сургуулиудын хамтын одоо судалгаа шинжилгээний ажлыг хамтарч хийх энэ одоо тогтолцоонууд бол нэлээд бас хийгдэж явж байгаа гэж үзэж байгаа. Ягаад тэгэхээр хуучин бол одоо юу гэдгийг шинжлэх ухааны академи харьяа хүрээлэнгүүд яг өөрсдийнхөө чиглэлээр судалгаагаа хийн. Монгол улсын их сургууль ч юм уу шинжлэх ухааны технологийн сургуультай хамтрахгүй бид нар яг тус тустай ийм юм хийнэ гэдэг нэгсний амбиц байдаг байсан бүгд одоо сүүлийн 2 жилийн хугацаанд бол хамтарсан судалгаанууд бол нэлээд идэвхтэй хийгдэж байгаа. Шинжлэх ухааны технологийн их сургууль болон Монгол улсын их сургууль, за сүүлийн 2 жил анагаахан шинжлэх ухааны үндэсний их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль дээр хамтарсан судалгааны төвүүд байгуулагдаж дотоодын одоо улсын төсвийн хөрөнгөөр буюу болон Япон улсаас одоо хэрэгжүүлж байгаа 1000 инженер төслийн хүрээнд энэ төвүүд байгуулагдаж үйл ажиллагаанууд нь бол явсан. За та бас мэдж байгаа бид нар улсын төсвийн хөрөнгийн 94 тэрбум төгрөгийн санхүүгийн зардалтаагаар амлан одоо Баянзүрх дүүрэгт шинжлэх ухааны цогцлбарыг барьж байгаа. За энэ оны 11 сард бид нар эхний 5 объектыг хүлээж авахаар ингээд ажиллаж ийн ашиглалтанд оруулахаар хэрвээ энийг бид нар ашиглалтанд оруулж чадах юм бол жинхэнэ утгаараа одоо энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан байгаа хамтарсан судалгааны төвүүд бий болох юм аа. За тэгвэл одоогийн байдлаар бол Монгол улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, одоо анагаахын шинжлэх ухааны их сургуульд байгаа энэ судалгааны төвүүдийг сургууль болон эрдэм шинжилгээний байгууллагууд бүгд хамтраад эзэмшээд судалгааны ажиллагаа хийж байгаа. А ундрын гүшүүний хоёр дахь асуултанд соёлын яамны төрийн нэрмжийн даргаан албан үүргийг төр орлон гүйцэтгэж чойдог дэмдийн энх хамглан хариулъя. Соёлын салбар одоо хөрөнгө оруулалтын дээр бол 77 барилга явж байгаа. За үүнээс бол 23 онд бол 27 барилга ашиглалтанд оруулахаар төлөвлөж байгаа. За 22 оны 23 оны төсвөөр бол тоног төхөөрөмж дээр бол мөнгө төгрөг суугаагүй. Зөвхөн одоо орон нутгийн 2 барилга, Улаанбаатарын 4 барилга дээр бол нэг 2 тэрбум орчим төгрөгийн тоног төхөөрөмжийн зардал суусан. Тэгэхээр бид нар энэ 2022 онд ашиглалтанд орсон 14 барилга, 23 онд ашиглалтанд орох 27 барилга, үндсэндээ 40 гаруй барилга дээр бол тоног төхөөрөмжийн зардал бол шаардлагатай байгаа. За ер нь соёлын салбарын орон нутгийн тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтанд бол 40 орчим тэрбум төгрөг бол шаардлагатай байгаа. Тэгэхээр бид энэ 23-24 оныхоо төлөвлөлтөнд бол энийг оруулж явж байгаа. За, ондрын гүшүүд одруулах юм аа. За. Тодруулж асъя, ондрын гүшүүд. За энэ эсэлтийн ерөнхий шалгалтыг 2 удаа авдаг болсон нь бас нэг ахиц юм аа. Гэхдээ цэдэс өрн дарга энэ шалгалтынхаа агуулгыг бид нэр сайжруулмаар байна. За, үнэлгээ хийж байгаа
энэ арга зүйгээ бид нэр сайжруулмаар нь штэ. 100 ононоос 18 авсан хүүхэд одоо их сургуульд элсэн гэдэг чи одоо байж боломгүй гадаад улсад олон улсад байхгүй зүйл штэ. Тэгэхээр энэ дээрээ та нар жоохон ажиллал та. Ерөөсөө зүгээр хоёр удаа зохион байгуулдаг юм зохион байгуулалтын ажлыг бол за хийцэн байна. Одоо агуулга руу нөрөө л та хэдүүлээ. Тэгжээж энэ ирээдүйн багш нараа бид нар чадварчулж ийж одоо энэ боловсролын салбар ч борч ирэх үндсэн суурь нь болно шүү дээ. За мэдээж одоо багш нарын цалин нэмэх гэж зөндөө асуудал байгаа. Гэхдээ ийшээ бас бид нар сайжруулад явах шаардлага байна. Энэ соёлын салбар дээр энэ та хэдийн 70 хэдэн байрлагыг харахаар үндэсний номын сангийн байрлаг тэг гэж байгаа. За тэгээ соёлын өвийн бүртгэл хяналтын За ондор машины асуултанд тодруулж нэмж хариулъя. Хэн хариулах вэ? За. Цэцүүсэн дараа хариулах юм аа. За. Нэг номерыг өгч баг. Стерлигийн шалгалтын агуулгыг сайжруулах талаарх таны саналыг хүлээж авчин. Тэгээд стерлигийн шалгалтын 800 одоо ононоос тодорхой одоо хэмжээст оноо буюу чанарын оноогоор хүүхдүүд өг нэрмэлэгдэж сургуульд ордог. Тэгээд 100 ононоос 18 авсан хүүхэд Монгол улсын сургуульд орж байгаа гэдгийг судлыг яг бодит байдал нь бол арай л үгүй ах гэж бодоод. Гэхдээ энэ тал дээр танд бас дэлгэрэнгүй мэдээлэл өгье.